За зүүн талаараа дөрвөлжин зулгаа тэгш барьсан төрсөн. Шууд гинэ барьсан навч тавьж шахат татлаа. За баруун талдаа тойруулж шахат татаад мэхээ гүцээлээ. За Дорнод аймгийн Дашуулбар сум Харьяат дорны хүчтэн дэмжиж аврагдсан бортороо өрн дуулга цагаан сор гигэн хэрлэн компаниудын бүх Монгол улсын зам дөржийн анар. За нийслэлийн иргэдийн баяр хүрээ цам даншиг наадам 2026 наадам 8 даван төрүүлж байна. За Булган аймгийн Ишиг өндөр сум Харьяат Булган дэмжээ сүлд спортороо зөнгийн туяа компани бүх Монгол улсын начин Бямбад оржийн төвшин төгс. За 7 даван энэ наадмын үзүүрийг хүртэж байна. За баруун талдаа мөн даацтайхан жагад татсан да. За энэ барилдааны шөвгөн Төв аймгийн Баян ангай сумын Харьяат Дөнжин гаруй дэвжээ Монгол өрөвийн бүх Монгол улсын зам Батмөн Булган аймгийн Орхон сумын Харьяат. За Элчин спортороо Булган дэвжээ Кардиш компани бүх Монгол улсын өсгөдөр начин Булган эрдний Төмөн дэмбэрл нар шөвгөн дөрөвт шалгарн үлдсэн.